Монголын намгийн хүчтэй сангийн төсөлмжтэйгээр зохион байгуулагдж байгаа. Энд тийм тенэр Слонгос ирээд бид нэр Слонгосын олон байгууллагатай нетворкинг буюу хоорондоо танилцах тэгээд үйл ажиллагааны талаар танилцах юм чиглэл авлаа. За тэгээд бидний зүгээс ихэд бол Дэлхийн банк, Startup Mongolia тэгээд Korean Green Growth энэ бүхэнд ингэж оролцоод амжилттай оролцоод явж байгаа та маш их сэтгэл өндөр байна. За тэгээд ямар ч байсан амжилттай оролцоод амжилттай хөрөнгө оруулалт аваад ирэх болно Монгол улстай. За сайн байцгаана уу. Startup Mongolia байгууллага одоо хэрэгжүүлж байгаа Дэлхийн банкны дэмжлэгтэйгээр хэрэгжүүлж байгаа Code for Green UB төслийн хүрээнд төслийн одоо сүүлийн шат болох одоо бизнес коридор арга хэмжээнд амжилттай үргэлжлүүлж байна. За бүгд наймдах Солонгос улсын нийслэл Сөүл хотод энэ аялал маань бол 3 дахь 4 дахь өдрөө үргэлжлүүлж байна. Тэгээд өнөөдрийн ивент болохоор Дэлхийн банкны ногоон хөгжлийн одоо инновацийн конференс гэдэг үйл ажиллагаа болж байна. Тэгээд энэ ажиллагаан дээр манай одоо төслөөс гарсан 3 баг маань өөрийнхөө төслийг танилцууллаа. За мөн Дэлхийн банкны ажилтан Самир маань энэ төслийнхөө үр дүнгийн талаар бас танилцууллаа. Тэгээд өнөөдрийн амжилттай сайхан болж байна. Багууд маань ч гэсэн нэлээд өгөөчтэй арга хэмжээ болж байна. I was really, really impressed by what I heard this afternoon. Each and every one of those presentations was really good. I was impressed by all the entrepreneurs. I actually was really very pleasantly surprised to hear that this was the first time they made their presentation in English. So, congratulations to you. I think they've come up with some really, really cool ideas, which has marketability beyond Mongolia. So from the World Bank perspective, I'm very happy that the bank is actually supporting this initiative. And of course, you know, it's like there's a saying that goes Allstate, which says you're in good hands, but you're in good hands with NK and you're in good hands with Samir. So, you know, wish you all the success. And actually, I want to see how you all can bring that beyond Mongolia's borders to other countries also. My life. The presentations today was inventive. To me, I sat down, I thought my reaction was these people really care about how people live and the quality of life. And I thought the young professionals really made an effort to actually improve people's lives. And I think for me, that's what mattered the most. And I felt the passion, I saw the passion. And I definitely experienced the passion because those light bulbs were very interesting. Thank you. Солонгос улсад ирээд бид нар маш их зүйлс суралцж байна. Хамгийн гол нь стартап компаниуд хэн боож игдэх талаар илүү бодлогоор харж чадж байна. Тэгээд энэ дээрээ бид нар санаа хэн бүтээл болдог тэр дамжлагуудыг бол бас харсан байгаа. Тэгээд энэ хүү боломжийг олгосон World Bank, Startup Mongolia, Code for Green, баярлалаа. Баярлалаа.